Өнөөдөр за төр засаг авлигатайгаа тэмцэх тэмцлийг эхлүүлж хулгайч нартайгаа тэмцэл ер нь бол Монгол Ардын нам дотор ерөөхдөө зөвхөн өрнөж байна. Нөгөө талаасаа гадны нүүж ажиглагч гэхээр бас одоо жишээ нь ингээд шүүр ажиллагаагаар бадамж унаг авчлаа гэж бодоход нийгэмд одоо хөөр хийлүүлэгч гэдэг юм уу те. Яагаад энэ хүн юуг нэг одоо юу хийсэн гэж чинь яагаад ингэж барьж орж байгаа ч юм уу гэдэг юм уу, энэ мэдээлүүд гинт гараад ирдэг. Чин энийг хаанаас явуулсан байж болох? Одоо нийгмийн сэтгэл санаа бас өөр төрч нь хандуулах юм, сошиал ч өөр бас хүчтэй байгаа шүү дээ. Тийм, сошиал дээр нөгөө органикаар байж байгаа нэг хэсэг иргэд байгаа. Тэд нар маань өөрөө миний төрөний хилдгээр бас нөгөө мэдлэг мэдээлэл маш муутай. Эмо өндөртэй. За нөгөө талд нь зориудын яг ийм хүмүүсийг инфлюенс хийж дагаж ханаруулах толгойг нь эргүүлэх зорилгоор нөгөө энэ сошиал орчинд чинь манай Монголд бол бүр маш өндөр хөгжсөн троллинг ийм тусгай ийм одоо бизнес явагддаг. Энэ нөгөө асар их хулгай хийцэн, асар их авилгал энэ сүлжээг бий болгоцсон, өөртөө асар их асуудал бий болохосоо айцсан дандаа энэ экс ерөнхийлэгч, ерөнхий сайд нар эднэрийн багууд байдаг. Троллинг багууд. Дженко Батлаг. За Дженко Баттулаг, Илбэгдорч гээд ийм багууд биш үү, бэлэх бэлэхэн. Эднэр ч өөрсдийн мундаг мундаг тролл армуудтай. Өөрсдөө зөвхөн тэр нь яах вэ? Нэг хүн дандаа хиймлэр олон аккаунт удирдал, тэрэн дээрээ янз янзын өнцгөөс нь хөөхөн агууг нь гайхаж өмөрж бичдэг. Тэгээд тэдний даалгавраар нөгөө тодорхой болж байгаа төрцгээс хэрэгжиж байгаа үйл явцуд төр хин нэгнийг хамгаалах, хаацаалах тэр хин нэгэн бадамж унаа нөө хамаагүй. Хин нэгнийг яг ингээд даалгавраар ингэдэг. Мэдээж хэрэг энэ бидний гарцаа авахгүй өнөөдөр амьдрал авилгалтсан гэдгийг хүн болгон мэдж байгаа. Дэлхийн улс орны бүх индексээр гарцсан. Энэ авилгалтаа их багаар тэмцчихлээ шүү дээ. Их багаар тэмцэж байгаа энэ бүх юмыг за энэ хоорондоо муудалцж байгаа ч хамаагүй. Энэ ман нам гэдэг маань эрхэрж байгаа нам. Хоорондоо муудалцсан байх бай алдсах хэмжээнд байгаа шүү дээ. Тийм байх ёстой байхгүй да. Ягд үл ийм ялцарсан энэ өнөөдрийн 30 жилийн түүхийг ман ан хоёр бий болгосон шүү дээ. Тэвэрстэй бий болгосон шүү дээ. А ман гэдэг чинь нэг хүн биш байхгүй. Энэ чинь тухайн үеийн янз бүрийн удирдлагын багийнхан тэднийг бий болгож гаргаж гар хөлн болж исэн нөгөө сүнхчид эдний ингээл хэсэг бүлэг фракцуд байж байгаа шүү дээ. Тэр баярын фракц гэдэг юм уу? Тэр хиний фракц гэдэг юм уу? Ийм фракцуд л явж байгаа байхгүй. Тэгэхээр өөрөө ман гэдэг юм чинь өөрөө тодорхой цаг үе дээр нэг тодорхой нэг даргаийнхаа цаг үе дээр нэг ийм процесс явагдаж байна. Энийг бол би одоо эргэн үнэн хувьд л одоо улам их бодтойгоор, улам их хүчтэйгээр, улам их ширүүхэн энэ арга хэмжээгээ үргэлжлүүлээсэ, эрчимтэй хийгээсэ, бодтой хийгээсэ. А харамсаж байгаа зүйл нь яагаад тэр хол байгаа бадамж унаа гих мэтэ барьж авчираад хорж болоод ахад яг гарын доор нь хамар доор нь байж байгаа тэр Дженко, тэр Илбэг дор чир хурцнараа яагаад хорихгүй, яагаад ингээ чөлөөтэй явуулаад, яагаад тэднэр нь өнөөдөр ийм нийгмийг толгоо оюун ухааныг эргүүлсэн одоо нөлөөлөх гэсэн ийм пиар ажиллагаанууд явуулаад өнөөдөр ийм хүчтэй байгаад байгаа. Мэдээч хэрэг эн чин яагаад гэвэл энэ систем ч өөрөө 30 жилийн хугацаанд бий болсон. Энэ 30 жилийн хугацаанд бий болсон системийг нэг өдөр, нэг цаг хугацаанд нэг хүн хийх өөрөө систем нь багхгүй. Ягд бол эн чинь өөрөө манах тоталитар, авторитар удирдлагатай улс биш. Нөгөө гажуудсан ч бай, арчилсан улс багхгүй. Тэгэхээр энэ арчилсан улсыг чинь бас нөгөө тодорхой онцлог нь тэр удирдах байгаа эрх мэдлэлтэн чинь өөрөө бас бусад олонхоос хамаарсан байр суурь тогтч үлдэх, тогтч орших тийм нөхцөл байдлаар. Тэгэхээр тэр нөгөө бүрдүүлж байгаа олонх, тэрний хувь заяа одоо удирдахчиг шийдэж байгаа тэр олонх маань өөрөө бүгд их багаар ийм авилгалын сүлжээнд холбогдсон улсууд байгаа юм шүү дээ. Одоо нүүрсний хэрэг гэл та бид нар харлаа. Ямар олон их хурлын гишүүд холбогдсон байна. Ямар их төр засгийн эрх мэдлэтнүүд холбогдсон байна. Ямар их мундаг экс улс төрчд холбогдсон байна. Энэ өөрөө зүгээр л нэг жишээ шүү дээ. Нэг жижиг жишээ гаргаад ирсэн баримттай. Тэгээ энийг гаргаад тавьж гин сайн байна. Энтэй нэг тэмцэх гээд байгаа юм шиг харагдаж байна. Уг нь. Окей, болж гин. Одоо энийг бодтой л болгомоор байна. Илүү их эрчимтэй. А тэрнээс одоо яг өнөөдрийн төр засгийн хийж байгаа тэмцлийн
хурдыг харах юм бол энэ авилгалтай нэг ойролцоогоор 50-60 жил тэмцэх болчих гээд шүү дээ. Бараг хурдаараа бол тий. Тэгээ энэ процедураа ингээд энэ нэм хуйлтаа, энэ нүүтэй ингээд ингээд процесс. Нөгөө авилгалч нар маань, хулгайч нар маань бол хууль дүрмгүй тоглож байгаа. Тэдний эсрэг дүрмээр нь бокс тоглоё гэвэл бас хэцүү л бах мэдээж хэрэг. Аа, авилгалтаага тэмцэж авилглаа шийтсэн улс орон бол тодорхой хэмжээний төрийн төмөр нутраг хатуу жоохон хахир ийм юугаа гаргах ёстой. Ингэжэж энийг дийлнэ. А тэгэхгүйгээр чи рингэн дээр тийм ээ хутга төмөр бариад гараад ирсэн хүнтэй би дүрмээр нь зодтолноо гэвэл барахгүй. Яагаад гэвэл тэр хуулийг чинь өөрсөндөө зориулаад бий болгосон хуулиуд байгаа. Нөгөө энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд энэ хийгдэж байгаа энэ авилгалыг бүтээсэн энэ улс төрчд мэн. Өөрсдөө ээлтэй, өөрсөндөө зөөлөн хуулиудыг хийсэн. Бид нар энэний жишээ нь мэдэн ш, тийм ээ. Малын хулгай хэдэн жил авдаг вүлээ? А тэр малын хулгайчийн гаргасан хохирлыг хэдэн мянга тахсан давсан хэмжээний хохирол улсд учруулсан авилгалч яаж шийтгэгддэг вэ? Бараг шийтгэгдэхгүй шүү дээ. Тэгэхээр бидний энэ нөгөө үйлдвэрлсэн хуульч хүртэл тэднэрээс тгээ гарцсан байхгүй юу? Тэгээд тийм хуулийг бий болгоцсон, тийм орчныг бий болгоцсон. Тэгээд тэрийг мөрддөг байгууллага дээрээ дандаа ийм сүлжээ бий болгоцсон. Хяндаг байгууллага дээр нь дандаа сүлжээ бий болгоцсон. Шийдэж шүүдэг байгууллага дээр нь дандаа тийм сүлжээ бий болгоцсон. Одоо захын хүнээс та гараад асуул та тийм ээ. Манай цагдаа та итгэдэггүй. Манай авилгалтаа тэмцэх газар та итгэдэггүй. Та прокурорд итгэдэггүй. Шүүхийг та тунгалаг ариун гэж боддоггүй. Асуул та. Үгүй шүү дээ. Үгүй. Тэгэхээр ийм нийгэмд бид нэр амьдарч байгаа. Тэгэхээр энийг засаасаа гэж бодож байна. Энийг засах хоёр арга байгаа тийм ээ. Нэг нь бол удамжнаас төрийн эргэлтийг хийж засах. Нийгэм үүмж самуурч. Энэ тохиолдолд бол дэлхийн их олон жишээн дээр бол сайн үр дүнд хүрдгүү. Энэ дээр далимдуулж нөгөө сөрөг талынхан хүмүүс далимдуулж гарч ирж илүү их хүнд хэцүү тогтолцоо дарангуул бий болдук. Тэгээд энэ нийгмийг хутлаагаасаа попруулж тэгж нөгөө Уго Чавес нь байна уу, Гитлер нь байна уу, Ким Чен Ун нь байна уу ингэж энэ дээр хөгжиж гарч ирдэг. Нийгмийн энэ харанхуй, энэ өөмэн самун дэр. Тэгэхээр энэ арга бол хамгийн муу арга. Нөгөө арга нь бол юу вэ гэхлээр өнөөдөр үнж бай, хутлаач бай. Энэ сонгогч нарын итгэлийг аваад тэр эрх мэдлээ авцсан байгаа эрх мэдлийг гартаа атгасан нам түүний удирдлага нь өөрөө энийг ухамсартайгаар хийх ёстой. Тэр дотооддоо цэвэрлэгээгээ хийх ёстой нам дотроо. Зоригтойгоор тэр өөрийнхөө намынхаа тэр авилгалцсан улсуудтайгаа янз бүрийн ёс одоо чаяг гэлгүүгээр яралтай яралтай дорвтой дорвтой шийдэд шорон оронд нь явуулаад тэр хохирлыг барагдуулах хэрэгтэй. Улсад учруулсан тийм ээ. Ингээд энийг хийх боломж бол өнөөдөр энэ төрийн эрхийг барьж байгаа намын удирдлага энэ намд бол байж байгаа тийм ээ. Тэгэхээр энийг бол хийгээсэл гэдэг одоо ийм хоёр зам юм бол энэ эрх зүйт төрийн хувьд бол энэ төр зөхийн эрх мэдэлтэй байгаа улсууд нь хийгээсэл гэдэг одоо талаас нь би харж байна. Мэдээж хэрэг эднэрийг хийхин тулд бол нийгэм өөрөө энийг бол маш их идэвхтэйгээр дэмжиж энийг маш их идэвхтэйгээр одоо шахаж шаардаж хэлэх хэрэгтэй. Тийм. Тэгэхээр тэгжээж бид нар тодорхой хэмжээний бат нэг юм нэг энэ 30 жилийнхаа нэг хэсэг бохирдлоо жоохон цэвэршүүлж цэвэршиж аваа. Тэгээд нэг сайшаага жоохон зүв амьдралын хэв маяг руу орох. Одоо нэг арайч бас нэг тэгтлээ оройтчаагүй нэг тийм боломж бол харагдчихлаа тийм ээ.